За, hi guys, чинь бичлэгтэй тавтай морил. За, тэгээд өнөөдөр Chill Rank-а үргэлжлүүлцгээе. За, тэгээд Road to Immortal, одоо цуврал гэж ярих юм уу? Одоо явагдаж байгаа. За, тэгээд драфт хийгдээд дууссаны дараа эргээд заяа. За, драфт дууссан байна. Тоглолт маань эхэлж байна. За, тэгээд миний skin trial Mecha Dragon-ы trial card дууссан байна. За, тэгээд Валентинагаараа тоглоё доо. За, эсрэг талд чинь миний lane дээр Мия орж ирж байгаа тий. Яа, Мия ч юу вэ? Чи юм Карамела байлаа. Эй. Карамела бүр чи юу хийж явах вэ? Хүн аймар invade явах гэж ирсэн үү? Валентин skin бас гоё гоё. Энэ гоё шүү. Эй. Би цохино гэж байх уу? Байхгүй юм байна л да. Оо, first blood манайх авсан уу? Оо, гоё эхэлж штэ. Эхлэл бол аймар гоё эхэлж байна. За, gold crab авчид бүр гоё эхлэх гээд байна бизнес. А за, бодлоо ирсэн. Баяртай. Пүй. Бэж да Флорентинд юу хийжсэн юм бол чи. Би сая хүнээ харахгүй аллуулчих уу? Эсвэл манай хүн бүр үнэхээр сонин тоглож байгаа юм чи үү? За, аймартай аль нь ч байсан. За, өө өө. Яагаад зогсоод байна? Яах вэ? Манай афклчаагүй байгаа. Өө, аймар damage. Хөө зөө. Бүр алаа ичлээ. За, ультаа авчлаа. Эсрэг талын jungle чинь Бүсьон. Манай өөр лүүгээ татчаад уг нь яа, юу вэ? Манай Флори авч явах юм. Би уг нь өөрийгөө авчих байх гэж бодсон юм. Ее. Яа, манай хүн бараг унлаа. Яа, тэр миний авчаач ёо. Йой. Аваач эхлээд юу аа? Гутлаа томсгоё. Оо, уг нь писээ байх гэсэн. Энэ нэг coin дээр хоёулаа алдчихаад. Би явсан. Ажлыг ч гэсэн авах болно гэж байгаа шүү дээ. Яа, энэ чи бүр хэдүүлээ байсан юм бэ? Оо, ёо ёо ёо. Нийтлээ айгуу гоё эхэлж. Үй. За, байж байгаараа сайн бичлэг тасалдаад янзлах гэж яваа хүхээ таавраа алдаад гоё юм болж байна уу? Йой. За, одоо яг нэг фокуслаад тоглочихъё. За, би доогуур хүрчлэх ёстой байж дээ бараг. Яагаад ч мэд тэр өрөөд. Мия бүр аймар хөгжсөн үү? Бараг л Аа, манайхан бүр вараа алдаад байна. Чанга юм бэ. Жоохон техникийн саатал гараад байгаа. Тэгээ ер нь бол янзалчихлаа гэж бодож байгаа. Харьдаг юм болоо. Йоо, энэ хоёр бүр арай ч үхчихгүй бах уу ёо. Бүшлүүлэхгүй нэ. Би дээшээ явд юм эсвэл. Өлтөд дарчлаа шүү. Ална өстэй. Ёо. Би энийг нь авах. Тэгвэл мартаад шүү. За, одоо ч бүшилчих байхаа. Өө, turtle алдсан. Жоохон тиймхэн л мэдээ байна даа тэр чи. Манайхан хэдэн gold нэвтрүүлтэй яваад байна? Хэдэн хэр их gold нэвтрүүлтэй яваад байна. За нэг бараг чи яг л 1000 яг л 1k gold-ын зөрүүтэй явж байгаа юм байна. Оо, mid дээр бараг алахгүй юу? Үхэхгүй юу тэр нь. За. Mid дээр уг нь Жулианы унаач юм амар гоё явж байлаа. Миа бүшилчих юм болов? Дээшилчмээр байхаа уг нь. Яг бүшилж байгаа байхгүй. Энд чинь. Өө, за, үлдээд арчлаа бүр. Бүр нээр юм уу те? Одоо наа чи үлдэхгүй шүү дээ. Наа чи юу гэж чадах вэ? Надаа өгөхгүй, энд өгөхгүй гэдэг л шүү дээ. Сая ч үлдээд арчсан юм л даа. За чи эхлээ Cross Sky тавихаас өмнө ёо амар амьдарчвал бүр гоё. За баяртай. Баяртай. Намайг тайвар. Цаашаа яваарай. За наа тэр араа ирж шít. Миний damage бас зөвүүн байгаа шүү. Яа, ингэх юм бол үгүй шүү. Би тэгээ курсээс гээд автсан уу те. За. Энэ чи бүр ямар ууртай юм бэ ёо. Ингээд tower л орж ирж алах гэсэн юм уу? Ууртай ард юм бэ. За бүшлэхгүй бол хэцүү юм даа. Бас. Манай хүн ингэж орох шаардлага байсан юм болов уу даа. Яа, уг нь амьдарч исэн бол арай зүрэн зэртэг нааш. Бүшлэхэд удъя даа. Өө, энэ flying cloud байсан юм. Гэхдээ одоо ч нисээд байх шаардлага алга дөө. Мэдээ миний хоёр жисэн юм биш. Лорд авч байгаа юм. Тэнгүүтэл нь би одоо бүшлэх үү? Бүшлээд амжихгүй юм байна л даа. Аа яа. Ядч л надаа бүр ямар ч skill байхгүй. Flicker байхгүй. Манайхан тэнд чи зүгээр. Би Силона харагдахгүй тий. Силона ачуу. А байж шүү дээ. Бараг тэгвэл энд чи хүн байхгүй юм шүү. А лорд ирж. Гэхдээ лордоос өмнө энийг аваад харин гэвэл амжих уу? За баярлалаа. Амжин да. Амжихгүй болов уу? Амжицаа. Янзын амжлаа да. Сая үхсэн бол бүр амар эвгүй тоглолтоо. Манай танк чинь Флорин гэдэг байгаа биз. Яа. Яа, уг нь tower аа мөргүүлэхгүй баймаар байдаг. Аа, яа. Жулиан бас эвгүй шидэж шүү. Дээшээ очиод энэ зоодлын tower за хоолын шилтэн да тэр дээр. Яа, tower алдчихуу, алдмааргүй байна. За. Ядаж нэг. Тэр хоёр амьдарчвал бас гоё л байна. Тэгээд хоёр damage-тэй баатар нуг нь байхгүй л байсан юм даа. Аа. Манай хоёроос юу ямар сонио алдаа хийж байгаа юм. Оо зөө. Тэгээд өөрөө амьдар. Яа. Дээгүүр бүрчлэн гэж явах уу? Дээгүүр бүрчлэлтүүл янзын да. Flicker-тэй энэ яг миний ардаас орж ирэх гээд байна уу? Би бүр уншаад шүү дээ. Муухай төрж явлаа да. Доор очиж ward да. Яа, тэнчээ Мия бүр зулгааж өгч явах шиг байна манайхан. Өө, үлдээ дарахгүй алахгүй юм байна. За, тэр дээгүүр ирж байгаа миньон дээр амжичих байл үү дээ. За, зөө бүшлэхгүй бол энэ чинь. Аль lane ээр бүшлэх вэ? Энэ lane ээр бүшлэе да. Ойрхон байгаа. Ядаж л яг лорд lane ээр бүшлэх юм да. Манай хэлэхгүй хүртэл surrender дараад шиг байна да. Йоо, яаж илэн. Тэрэндээ үе гацхаад ах юм. Mid дээр вар аавна гэж байгаа юм манайхан. Өө за тэгж ярихгүй. Яа. Ямар муу хөгч вэ? Би угаасаа сая тавуулаа энэ mid дээр байна гэж харсан шүү дээ. Миял ирүүл ирэх юм даа гэж харж байсан чинь. Юлжан бүр башинд байж идэх шүү. Манай тэгээ сая 3 9 4 вар болчих юм уу те? Зөө. Өө харин. Өө тэгээ бүр орж өгөх юм уу те? Манай хүний сэтгэл зүй бүр унтжээ. Хожиг тэгээ шийдчих. За, энэ Мия бүр даварчлаа. Одоо тэгээд шийдвүрчих байх уу? Жавхит ч бүр жигдэн шийдэгдэг баатар юм шүү дээ. Миний хоёр ирж байгаа юм болов уу? За, зөө тэр. Level 3-ын tower хамгаалч ордог. Одоо тэгээд тэр ч бараг авралгүй байх дөө. За, мэдээ бол хамгаалчлаа. Би яагаад base рүү алхаад байгаа юм бэ? Immortal авчвал уг нь амьдрал нэг арай дээр болно доо. За тэгээд. Мия уг нь Мия амьд байгаа юм те. Мия одоо нэг гай болно юм бол. А тэр дээр үү. Дээгүүр ч юм уу хаашаа ч юм бүшлэмээр байд. Яах вэ? Дээгүүр л бүшлэх гэж үзье да. Уг нь доогуур бүшлүүлч нэгхэн даавартай да. Уг нь бас immortal байгаа авчлаа. Юу вэ? Mid бараг унаад. Аа, дээгүүр гурлаа орж ирэх гэж байна уу? Бараг л тэгж шиг байна да. Mid ээ ямар ч аваад үлдээ тэгвэл боллоо л энэ да. Тэр өвсөн юу харагдчих вэ надаас? Би төсөөлөд нөө. Яа. Би уг нь Жилжааныг нүдэндээ. Эй, үхчлээ. Жиж. Би ингээ Клауд дээр энэ дээр аймар шидээд тах юм те. Ult ан дээр аймар шидээд тах. Хэцүү маа. Энийгээ сайжруулахгүй бол хэцүү дээ. За. Ажигчлаа. Би сая surrender дарчлаа. Эсвэл би сая ганц улаан нүү. За. Сайхан хожигдлоо гэхгүй. За, дахиад нэг тоглолцноо. Дахиад нэг тоглолцохъё. За, юу вэ? 3 4 5 enemy чинь бүр enemy бүр яг өмнөх бичлэгний Москов шүгшний ганцаархнаас илүү үлдсэн бүр аймар өндөр юутай. Gold mall, MVP тэр бүр аймар тасарсан оноотой. За. Тэгвэл жоохон дараагийн тоглолтын draft аар оролцгаая. За, хоёр дахь тоглолтын draft pick дууссан байна. За, ер нь би уг нь XP Gold гэл уг нь нэмэлийнхээ юун дээр тавьчихсан байсан. Тэгсэн чинь тэгээд манай XP би уг нь XP таарсан. Манай XP ялцчихгүй XP тоглодог. Тэгээд ер нь mid тоглодог байсан нэг. Би бас XP дээр бүр тэгэж аймар тоглоод байдаггүй болохоор тоглодог. Сайн тоглодог хүнд нь үлдээе да. За, тэгээд major сугарчих үед тэр л жоохон айдас байна да. Манайх гэхдээ аймар сонирхолтой ч юм шиг гайгүй ч юм уу гэхгүй. Mage damage дээр би ганцаархнаа юм шүү дээ. За. Хүү, энэ юу гэдэг skin бэ? Аймар skin бэ? Юу? Xena Dream skin байдаг үлээ. За, дээшээ юу, доошоо юу, за дээр ч угаасаа манай унч. Үгүй. Энд чинь jungle гоогүй л болов. Аа, юу вэ? Alpha jungle билүү? За, манайх түр lane дээр илүү байгаа юм дөө. Хүү аймар gank хэвээ гэж ирсэн чинь. Mid нөгөө талын mid чинь дээшээ явцсан байна те. Дээшлдэг байж таа. Манайх ер нь early жоохон хүчтэй pick байх шиг байна. Жоохон ч гэж нэлээ хүчтэй pick байна. Late ч бас гайгүй ер нь late дээр Roam-оос л шалтгаална даа. Очоод нэг жоохон damage үзүүлнэ гэж байх уу? Хүртвэ. За. Ой. Чамтай ярьцгүй. Йо. Йо. За, өстө муухай хөглөө. Юу вэ? Тэгрэл сунч юм. Яа, өнөөдөр ч жоохон сул тоглож байна да. Carry тэнд үхлээ бас. Ямар хэцүү байна. Тэр сан Лукасыг бараг алчиж байгаа юм болов уу? Алах уу? Ээ, nice. Өө за манай чи доор уг нь вараагаа явчлаа. Түрлээ ах уу? Авалдаах уу? Үнэ зөхөж авал аа за. Skill ээ spam дээ да. Өөр тусалж чадахгүй юм дээ. За, тэр дээр уг нь ингээд gank очихгүй бол гоё байгаа байхгүй манай бараг алж штэ. Оо за ингээд өөй тэр Лукас даварсан баха. Сан ч ер нь тэгж хурдан алуулаад байдаг баатараас биш. Юу вэ? Энэ Vixena бүр shutdown байсан юм те. За зөв дээшээ gank лах гэж. Яа, уг нь бол манайх lane дээр илүү баатартай. Гэхдээ нөө за тэр уг нь ингээд өөр хүн gank лэхгүй бол манай хүн ч лаагаад байгаа юм л да lane дээр. Mid lane хажуу эсрэглээ. Энэ л лай болоод байгаа юм л да. Гэс мэдээ авчаад тэр доошлмоор ах доороор вар болох гэдэг. За. Мэднэ одоо бараг ирж байгаад. Гэс тэр доошоо очиод вардаад. Өө, аймар бадсан юм байна даа уг нь. Эй. За, баяртай. Гэхдээ би tower бол үнэгүй өгөхгүй л дээ. <laughs> Tower бол өгөхгүй шүү. Гэхдээ харьцах уу? Бутлаа аваад. Оо, за энэ Лейла уг нь тоглодоггүй юм байна даа. Манай Carry уг нь тоглоод байгаа юм л даа. Даанч тэгээд. Сая гэхдээ ой, гол уг нь мэдээ юу авсан бол бас. Энэ араа. Энэ араа. Би уг нь ойртмааргүй байна. Манай ретригер илүүрх үү? Маа. Яа. Маа. За, гоё шүү. Үргэлжлүүлээд Vexena галээ. Алах уу? Nice. Одоо мэдээ авалж юм шүү. Энэ одоо амиа оруулж байгаа юм уу? За, nice. <laughs> Орж ирж бараг амиа оруулчих уу даа энэ. Өө, манай хоёр ч гоё юм дөө. Мэдээ авах уу? Мэдээ уг нь бүшлчүүл гоё болох гээд байдаг. Бүшлүүлэхгүй л гэж байгаа юм байна л даа. Дээшээ очиод за Лейлагоор гарчих байхаа. Лейлагоор үхсэн байхаа. Эй, сан бараг үхлээ. Сан өөрөө амиа солиё гэсэн юм бах та. Яа, ийшээ ойртмооргүй. Оо, аймар. Үй! Ее, мисклик явцаа. Ямар муухай. Аа, би аймар damage өгөх байсан шүү дээ. Йоо. Мисклик явчлаа. Ямар муухай юм болов. Өө. Энэ нэг юм ямар удаан амьдарч юм бэ? Нөө манааг болчлоо. За, nice. Манааг болчлоо гэс мэдээ авчаад харъя да. Ее, манайхан чи яагаад нэг нэгээр үхэцгээгээд эхлэв. Маа. За, харихгүй бол манааг болоод наа. Харъя да. Арчаад гэс шуугаараа нэрээ та. Шууд гэтээ хурдан биз дээ тий. Би тэгж наадах энэ 20 секунд л өгдөг. Яа, сая гэтээ ямар муухай үлдээ алдчих. Үлдээ алдаг бол би бараг 3 kill тавьчих шүү дээ. За, яах вэ? Йоо. Яа, манай хүн барах юм уу? Өө, би ингээл үлдээ дарах чаа шуугаа дарч чадах ямар. Шувуу маань азар нэг 10 секунд л юм уу да? 15 юм аа юм уу? Яа, юу. За. Гоё юм да. Гоёхон доо. Виксена энэ ч бараг амиа тушаач уу. За, nice. Nice. Гэс мэдийн авч. Мидийн level нэгийг авчвал уг нь гоё болоод эхэлнэ дээ. Өөй. За, авч. Гоё доо. За, бүр ил даваа болж байгаа юм шүү дээ бараг. Яа, энэ Эсмералда нэг жоохон эвгүй базалд орох үе дээ. Эвгүй болчих бас Smash лайтай баатар даа. Яг вэ. Манай хүн нэг гоё базаад ороод ирвэл одоо дахиад үлдээ алдахгүй хаа гэдэг шиг. Үгүй, зэ фликрээ дарч уу. Би яагаад ийм хойгуур тойрчив доо? Наа, би ингээд үлтээ алдахгүй байвал нөө maniac гэнэ үү? Оо, гайхалтай, баяртай. Би ингээ үлтээ алдахаа болимоор байх юм. Ямар хэцүү юм бэ? Defend гэж тавьж энэ лорд авч байгаа юу? Тэр. Булаачаад гарна гэж байхгүй те би. Тийм даварцсан юм чи байхгүй те. Аа. Лорд харахгүй байлаа. Үү ээ, манай юу хийч вэ? Яагаад идчихвдээ манай? А би манай хүн аймар базах уу? Одоо нэг ч үлтээ алдаагүй гоё доо. Ингүүл хожино штэ. Йоо, энэ юу гэдэг дэмэжтэй баатар вэ гэсэн начаа. Гоё доо. Доогуур очиж бүшлэнэ гэж байх уу? Доогуур гэс гүйж чад бүшилжүүл. За, Лукас ирсэн. Эй, мэдээ хамгаал ш. Мэдээ бол хамгаалчаад явна ш. Бараг mid дээр вэж идэх ч юм уу. Манай carry ганцаараа авчин да. Ультаа сайн харж байгаа дарт юм аа дөө. Би ер нь вьюлдээ харсангүй юу болоод байна. Энэ Holy Crystal дөрвөл авчих юм шүү дээ. Holy Crystal арай илүү үнэтэй. Олон жижиг айтемаас бүрддэг болохоор ер нь Holy Crystal-аа түрүүлээ авчих. За. Базаалт байх уу гэж алга болчихдог шиг. За, яах вэ? Лордоо аваад дуусгахгүй л. Яй. Гэтэ хадгалъя дөө. Манай хүн гэнэт базчихвал яана. Уг нь ч үлтээ хадгалах шаардлагагүй баатар л даа. Өө ёо. Гэтэ яг над миний ультнаас айгүй хурдан зогсож байсан. Тэгээ би яг байхгүй базах тий. Баярлалаа шүү. Иш, миний дэмэж бүр амтагдахгүй байх шиг байна да. Яа. Арай ч гүйцэж ирээ алчихгүй л. За, мэдээ бол үу манай хүн дахиад урцсан уу? Станцсан уу? Nice. <laughs> Авахгүй л те. Над чи алахгүй л те арай ч. Skill ч алга. А одоо skill болчих. Наа маанаг болж энэ да арай. Нэг муу юм тийм. За, манаа нөхчөө тэр дөө. Хөлдөөдөг гэжсэнээс бараг Wishing Lantern очих юм уу? Wishing Lantern бараг гоё орно доо. 5 эсрэг 5 үзэхөө л гэж. 5 эсрэг 5 дээр үү? 5 эсрэг 5 дээр тэгрэл тавлыг нь бодчихвол дуусаа юм шүү. <laughs> Би тэгээ үлтээ алдахгүй тэгэл дуусаа шүү дээ. 5 эсрэг 5 ч үзэх хэрэггүй л дээ. Тэгрэл нэг гоё цуглаад базаад байвал. Яа, дээшээ очиж. А би очиж байна. Өө, манай хүн чи уг нь За зөө яг уу. Би угаасаа Тэгрэлийг хүн амар бадчих юм болов. Carry-г аврах юм болов гэсэн чинь. Өө, nice nice. Carry-г амар авраад бадах юм болов гэсэн чинь. Харсаар байгаад үхүүлчих үү? За, би шинэ lantern авчулж миний damage уг нь хат бүр амар хатхан да. Базаа гэхдээ алах damage байх уу? Уг нь Лейла дээр гоё damage чинь да. Лейла дээр гэж байгаа шүү дээ. Лейла дээр damage илж байгаа шиг. Damage өгөөд эхлүүлч. Йоо, манай Тэгрэл бүр ямар амар баздаг юм бэ? Маа. Юу remove хийсэн бэ? Юу remove хийсэн бэ? Purify хийсэн юм уу? Яа, Vixena гэхдээ бүр амар тоглоод байна уу? Skin ээс болж эсвэл тэгж харагдаад нь үү? Яа, Vixena сайн байна. Нэлээ аюултай сайн тоглож байна даа. Өө, Wishing Lantern бүр хатгаж шít одоо. Одоо Divine Glaive авчвал тэгээд боллоо доо. Тэнд очиод Лукасыг алах болов уу үхэх болов? За, ер нь одоо хаан ч явах. Эвгүй л дээ. Мэдээхэн миний нэг авахгүй байж байгаа та. Энэ миний хөгжлийг жоохон сааруулах уу? Хатгачаад өгчнаа. Хүү талц нь очив. Би шиг лантер бүр амар damage тэй байна. Divine Glaive авчиг бараг one shot лох гэдэг юм чи дээ лээ лээ гэж. Миний авчих юм уу да за. Надад бас gold хэрэгтэй л. Лорд авах юм шүү дээ нэрээ. Манай jungler чинь аа лээ. Дээр хүрчлээ. Дээр миний нэг tower алчлаа. Юу вэ? Сан зүгээр энэ ч байж тэнчээ дээр jungler нь зүгээр дээр бүшилж идэг үсттэй. Өө, гайхалтай. Ямар их skill авчих. Яа, лордоо орог тушаач уу да. Юу? Аа, за бараг дуусгана гэж байх уу? Байхгүй л дээ. Ямар муухай анзаарахгүй тоглолч доо. Сан лорд булаах уу? Сан ер нь лорд авч байгаа гэж мэдэж байгаа болов уу? За, хаяа гэж байгаа юм да. Уг нь лорд хэрэгтэй байсан юм да. XP сан байвал зүгээр юм аа. Ward байсан байгаагүй нэг. Энэ хэн Dyrroth Jungle XP сан байсан бол аллаа манайх. Тэгрэл бадсан уу? Ядч идэл би байхгүй. Үй наа та хэд миньонгүй шүү дээ. Ямар ууртай юм бэ? Үүе. Үүе. Гээл авчих юм бол хайд. Йоо, энэ бүр Лейла бүр зоддог болчихжээ. Ее. Лейла бүр зоддог болчихжээ те. Яана. Үгүй. Яа, тэр шатаа зундахгүй л. Ядаж хайрах байхаа. Тэгэл намайг л defend хийнэ. Нөө. Өө гайхалт. Яа, тэр Лейлаг унагаач. Nice. Гоё байна даа уг нь. Вара алдсан ч гэсэн гоё байна гэхгүй. Skill явсанд хойлоод эхэлдэг шүү. Нэг нь гайгүй болохоор нэг нь муу болоод байгаа юм. Йоо, Лукас бүр жирэг дунд нь ороод бүр түүвэж идэг үстэй. Йоо. Точлоо шүү дээ. Гиндүүлж шүү дээ. Би одоо бүшлэх үү? Бүшилчээд эвгүүтээ тэр шуугаа дар цугтагаа доо. Сэв тоглоё доо. Уг нь манайх бүшил сан бүшлээ л байгаа даа. Лилээ ороо full build болцсон юм уу да? Болцсон л байх л та. Би full build-нд орч чадах чинь. Лилээ орохгүйсэн л доо. Яа. Би одоо нэг үлтээ дарах уу? Тэгрэл бадчих юм болов. Тэгрэл бадчих юм бол гэсэн юутай байгаа болохоор үлтээ дарч чаддаггүй. Ее. За жиж. Жиж. Наа бараг хожигдчихлоо доо. Өө карри тэнцээ бүр юу ийгээд өгч вэ? За хожигджээ. Дефлэгч баатар авах гэсэн дараа. Энэ хоёрыг би дефэлж чадна гэж бол бодохгүй байна. Дайрат нь унаад. Санг би ер нь бүшилж чадна гэж бодохгүй л байна. Дефэлж чадна гэж бодохгүй л байна. Одоо миний хоёр чивэл Vexena-гийн bounty бүр юу вэ? Bounty тавьсан юм тий. Дефэлж байгаа юм уу гэсэн чинь? Дефэлж байгаа юм шүү дээ. Бүр алаад тахлаа лилаа гэсэн чинь арай алахгүй байна. Зүгээр би дүрсэн. Nice. Аа, нэгийн оноод уг нь стантсан бол гоё л байл. Маа доор бүр нэг ч тавраа алдаагүй гэдэг юм манай гэсэн чинь. Гайхалт. Лорд ирчлүү. Лорд ялаа. Одоо ирж шít. Удаан лорд байжээ. Мистер Лордыг анзаарсан ч хэзээ ч чадсан. Йоо би үхлээ. Ийм хариуцлагатай үед skill ээ алдмааргүй байна. Оо, лордоо тэвчлээ. Яа, дахиад нэг нунаач. Nice. Тэр явахаа base дуусаа. Хэцүү юм байна дөө тэгэхдээ эндээс. Йоо ёо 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 яриач алчихгүй л үү. Ямар уурт юм бэ? Ээ, би миний чи хамгаалж чадах юм уу? Түрээрээ ёо, баярлалаа. Өөрөө tower руу орж ирчих аз гэнэ үү? Дуусах гэсэн дөрвүүлээ унтсан юм уу? Гайхалтай. Тэгвэл дуусгах юм шүү нэр гэсэн. Carry орж ирээд mid ээр бүшлээл дуусгая л да. Дуусахгүй юм байна л да. Би буцах юм байна. Бараг буцах шаардлагагүй л байсан юм байна да. Манайхаан буцсан дээр юм шүү дээ. Гүж юм уу? Уг нь би очиод нэг юу ult аараа ингээд аймар заваан damage лээд байсан бол back лахгүй юу? Back лсан дээр байсан юм да харин. Энд чи миний орлоо ёо. Аймар хэцүү. Ингээд гурван тал ингээд онгорхоо болохоор аймар хэцүү л дээ. Одоо лорд алдсан ш яг бол тэгэхэд. Доод талынхаа миний нэг хөдлөгд юм уу? Үхчихдэг юм болов уу? Тэгсэн mid ээр үр ингээ орж ирэх юм уу? Ямар ууртай хүмүүс вэ? Би ёо. Сая сүүлийн мөч чуугаа дараал. Ult аа дарсангүй да. Би уг нь лордоо авч байгаа гэж бодсон шүү дээ. Лордоо харж байгаа л доошлдог байж дээш тийм доошлдог байж дээ. За, nice try, nice try. Пү, carry бүр хаанахын 21 гинэ. Баян өндрөө. Номер 21 carry байсан байна уг нь. 7 15 10 гинэ. За яах вэ? За тэгээд нэлээн урт бичлэг болсон байна. Тэгээд энэ хүртэл үзсэн та бүхэндээ баярлалаа. Таалагдсан бол like дараарай. Subscribe хийж дэмжээрэй. Дараагийн бичлэг хүртэл баярлалаа.